Hi guys. За good morning. Заримд нь оройн мэнд, заримд нь өдрийн мэнд. Тэгээд манай энд болохоор дөнгөж өглөө болж гин. Тэгээд би дөнгөж босоод одоо ингээд бүр яг босоод бүр шууд бичлэгээж гин. За тэгээд hi guys дараа нэг чинь за бүдэ байхгүй. За өнөөдөр би ингээд бүр амар excited болж гин. Яа тэгэхээр битээр одоо 100,000 subscribe хүрэх чагаа тий би айгуу удаан ботсны эцэст зүгээр юм би бүдэд гоё сюрприз бариад юм хөрхөн бүдэг гоё баярлалаа гэж бодсон байхгүй юу. Тэгээд одоо би айгуу хэм ингэ төлөвлөсөн. Тэгээд одоо их гараад хит хит юмнууд авах хэрэгтэй байгаа. Тэрнээс өмнө хэдүүлэгээс сусанд ороод гарахад бэлэн болёо. За тэгээд би одоо жоохон байж байгаа юу хийж байгааг таад хэлнэ. Яа түрбаа. За тэгээд та дугаарсан мэдж байгаа бүдэ байхгүй бичлэг хийхээр надад амар юу гэдэг. За тэгээд би яагаад энэ плажийг өмссөн зогсож байна вэ гэвэл штэ. За энэ бичлэг болохоор ингээд бүдэд миний одоо бид хоёрын дараа бүдэ влогны одоо салшгүй бид хоёр ч одоо бүдэ байхгүй бол би байхгүй бүдэ байхгүй. Учираас би ингээд 100,000 subscribe та бүдэдээ дүүдээ талархлаа илэрхийлэх. Тэгээд хамтдаа гоё 100,000 subscribe-ийнхаа өдрийг тэмдэглэе гэдэг жижигхэн хөрхөн одоо болцоо хийнгээ ингээд энэ зүйл баяртай гоё зүйлээ гоё бичлэгжүүлж ингэж авч үлдээ гэж шийдсэн байхгүй юу. За тэгээд энэ флашны учир болохоор би ингээд энийг айгу удаан төлөвлөсөн байсан. Одоо би яг тонгож ирдэг юм. За би өштэй бүдэ өнөдөр хичээлдээ явцсан хамгийн төгс 4-5-ын үед таарна. Тэгээд би болохоор ингэ гэртээ байх анзаараа байна. Тэгээд би энэ ингээд 2 плаж авсан ахгүй юу? юм байна. За 2 плаж авсан. Би одоо алийн бүдэд өгөхөөр шийднэ. Тэгээд бүдэ одоо хичээлээсээ ирэхээрээ би энэ өрөөн дээр ингээд гой бокс тавиад тэгээд бүдэ ингээд дотроос нь юм гаргаж ирдэг. За одоо ерөнхийдөө бол нэг мэдрэмжтэй бас нэг ховорхон байдаг залуучуудын хийдэг үйлдэлийг одоо би дүүдэрээ хийх гэж байгаа юм да. Дүүгээ болзон тавьж өгч байгаа юм да. За тэгээд солонгос кино үзснийх бас нэг юм айтаахан бүх юм гоё яг юм төгс арайч төгс байлгаж чадахгүй юм шиг байна. Гэхдээ нэг юм айтаахан гоё сэтгэл төрсэн байлгаа гэж шийдээд. За тэгээд бүдэд би гоё хойлоо гоё юм плажтай бай гэж төлөвлөөд би гоё 2 плаж авсан. Одоо би нэг нь өмсөж үзнэ. За тэгээд одоо би нүүр мөрөө будаад ингээд бүх юм бэлэн болгоод гадуур нас нэг жоохон хэдийн ах хэрэгтэй байгаа. Одоо жишээ нь цэцэг мэцэг нэг юу хайрцаг нэг иймэрхүү жижиг юм ах хэрэгтэй байгаа. Тэгээд бүдэг ирэхээс өмнө би нэлээд хол явж нэг бялуу хийлгэсэн байгаа. Тэрийгээ би дараа нь харуулъя. Тэгээд тэр бялуугаа одоо нөгөө нэг гоё миний надад ингэж гоё туслаад надад хамаг сэтгэл зүрхээ зориулаад амар гоё би дараа нь бялуу яаж хийсэн түүхийг дараа нь ирж өгье. Зааварсан бялуугаа очиж авна. Тэгээд бүдэг ирэхээс өмнө энэ гэртээ бүх юмыг бэлэн байлгаж тавиад би уг нь бол би өөрөө тэр ресторанда одоо миний захиалсан ресторан энэ байна. Би орой 8:30-аас захиалах гэсэн байгаа. Тэгээд тэнцээ бид хоёр динер идэнэ. Тэгээд динертэй болохоор би өөрөө төрүүлж авч байгаа. Бүдэг би болохоор лимузингээр одоо гэрийн үднээс авахлахаар уг нь төлөвлөж ийсэн. Гэхдээ одоо тэр маань жоохон дими санаа юм санагдаад уг нь яг гоё санаа байсан л да. Гэхдээ тэрний оронд би арай өөр юм хийхэр болсон. Ягаад гэвэл тэр бас нэг ч тийм бас хямдхан зүйл биш. Яг хөө мөнгө заравал зарчгаар зүйл ч гэсэн бас тэрнээс илүү арай дээр юмд баажтай тохируулъя гэж бодоод Лимоныхон одоо тэр парт би хассан байгаа. Уг нь бол гоё ингээд урт лимузингээр ингээд аим хөөрхөн болол гарч ирээл те. Тэгэл ингээд жолооч нь хаалган болгож өгөөл тэгээ бүдэг ресторан дээр авч өгүүлэх бол миний төлөвлөгөө байсан. За тэгээд тэр төлөвлөгөөг бол ингээд болсон. За тэгээд би өөрөө бүдэг авна. Тэгээд хамтдаа ресторан руугаа явна гэж одоо төлөвлөгөө тэгж өөрчилсөн байгаа. Тэгэхээр ерөөхдөө бол өнөөдөр
би 100,000 subscriber тэмдэглээд пүүдээ surprise нэгт барьж байгаа. За хоёрт нь шүү дээ манай октод шүү дээ те мэдрэмжгүй хөлдөөд хүмүүс залуучууд руу энэ бичлэгийг явуулаад за тэгээд миний оронд тэр залууга тавиулаад нэг иймэрхүү юм болзонд бол эмхтэн never say no шүү гэж хэлүүлээрээ заяа. За тэр ч яг тоглосон. За тэгээ одоо миний хоёр дахь одоо нөгөө авсан палажиг бүгдээр өмсч үзье. Зя хоёр дахь палаж маань энэ байна. Энэ болохоор саяныхыг бодвол арай жоохон тухтай юм байна. Яг өмнөх бол нэг тухгүй байсан юм бол байхгүй. Гэтэ би яг энэ нөгөө мөр гарч байгаа хэсэгт амар дуртай байна. За тэгээд би бол юу юм бэ наа? Энэ бүр амар харагдчихэв. Би бол энийг өмсөж чадахгүй юм байна. Уг нь би энийг өмсмөр байна. Гэтэ яа тэгэхээр би нөгөө миний period ирсэн. I'm on my period. Би нөгөө биний маань ирсэн байгаа болохоор би одоо энэ дотор зориултынхын дотор хувцас өмсөж чадахгүй. Одоо эмээ бандаа шиг өмснө. Тэгэхээр яг чадна л да. Арай өөр зүйл хэрэглээд. Гэхдээ та мэдж байгаа би үгүй яг би тийм юм дургу байхгүй амар надад амар unsafe санагддаг. Надад муухай санагддаг. Тэгэхээр би тийм арай өөр төрлийн арга ашиглаж чадахгүй. Тэгэхээр зүгээр уламжлалт сайхан пад ашиглах учраас би энэ палажиг өмсөж чадахгүй байна. Энэ палажин дотор маш гоё нарийнхан юм хар бенз өмсвөл гоё харагдах юм байна. Яа тэгвэл энэ жоохон нэг юм харагдаж байгаа. Зинттэй аим бодлож байна. За тийм болохоор би нөгөө палажиг өмсөд пүүдэд энэ палажиг өмсүүлэхээр шийдлээ. Тэгээд орой пүүдээ энэ палажтай ирнэ. Тэгэхээр одоо тэгээ бүгдээрээ гэлс би нүрэ будаад гадуур гэлс гараад энэ тэнд жижиг ажлуудаа хамтдаа амжуулцгаая. За бичлэг маань ямар ч гэсэн ажиллах шиг боллоо. Тэгээд одоо хэдүүлээ яваад би яарсан нэг юм шаардлагагүй юмд нэг их мөнгө өрөхгүй бай гэж бодож байгаа. Тэгээд жишээлбэл би пүүдэд dress center-ийнх нь хийхэд ингээд гоо бокс онгоолгоод дотроос нь ингээд dress-а гаргаж ирээд ч юм уу өмсөөрөө гэж бодож байгаа байхгүй юу. Гэхдээ instead of doing that зүгээр ингээд dress-а ингээд hanger дүүлгөөд тэгээд шууд ингээд доор нь өсгөд дугатлын тавьчих гэж бодоод байгаа байхгүй юу. Тэгээд тэрний өмнө бас юм жижиг юм мэдлэгээний цаас аваа дээр нь ингээд одоо ингээрээ тэгэрээ гэд хөрхөн зааварчилгаа шиг юм биччихвэл бас их зүгээр юм болов уу гэж би бодоод байна. За би сая 30 майл газар одоо 35 минут машин бариад за нөгөө нэг хөрхөн хичээсээ бялууга авах гээд ирсэн байна. Би уул нь арай ирэх болоогүйсэн. Гэхдээ ингээд одоо ирж авахгүй бол миний юмнууд жоохон амжихгүй болох юм санагдаад тэгээд ирээд авчиг гэж шийдээд тэгээд бичсэн чинь манай ихч жоохон бэби нүдтэй болохоор бас жоохон завгүй байгаа. Тэгээд одоо удахгүй дууссан гэсэн тэгээд би энэ хаваараа ингээд миний нөгөө хоолоо өвдсөн байгаа болохоор жоохон муухай царгээд байна. Тэгээд би ямар ч зэн ирэх газартаа ирчлээ. 35 минут одоо 30 майл гэдэг чинь хэдэн километр гэсэн үг лээ? Бараг 60 хэдэн километр 60-70 орчим километр гэсэн үг лөө монголоор. Тэгээд ингээд одоо ирсэн чи хүлээгээ байж гин. Тэгээд надад одоо удахгүй болохоор хэлнэ гэсэн. Тэгээд би ингээд амар сонин догтлолоо дахын. Тэгснээ бас гинт юу хийх лээ гэж гинт бодож мадаад энэ заяа. Тэгээд пүүдэд болохоор одоо ямар ч төсөөлөл байхгүй байгаа. Тэгээд өнөөдөр болохоор азар амар гоё дулаахан өдөр байна. Тийм болохоор би орой болохоор нэг плажа өмсөхдөө доороо шууд бүр яг юм сандал өмсөе гэж утсан байхгүй юу? Өөрөөсөө доогуура шалдан тэгээд шууд сандал өмснө гэж бодож байгаа байхгүй юу? Тэгэхээр
нэг их удаан гадуур холмол алахгүй болохоор бас харьцангуй гайгүй байх гэж бодож ин. Тэгээд пүүдээ одоо юу ч мэдэхгүй байгаа. Хичээлээ тараад гэртээ ирнэ л гэж бодож байгаа. Тэгээд миний захиалсан газар би нэрээ захиалсан газрын тухай ярив. Энэ газар захиалга өгсөн. Би бараг 7 хоногийн өмнө удлаа ярьж байна. 4-5 хоногийн өмнө жилүү захиалга өгсөн гэсэн чинь би яг хамгийн гоё вивтэй, тэгээд хамгийн юм спешиал ийм зүйл болохоор хамгийн гоё вивтэй, хамгийн гоё газар нь би ингээд авмаар байна гэдгсэн чинь заамаагүй дийрлээ. Тийм газар нь ингээд авмаар байна гэсэн чинь манайд хамгийн одоо эртэн ингээд 8:30-аас л байна гэдгийгс аахгүй би бол нэг 6 цаг 7 мологийн үед авъя гэсэн чинь байхгүй гэсэн. Тэгээд цагаа авцсан. Тэгээ би ингэж асуусан аахгүй юу. Би ингээд хөөрхөн өөрийнхөө одоо авчирчих бялууга кейк ингээд авч урмаар байна. Тэгээ зүгээр үү гэсэн чинь зүгээр бид нар өстой та дээг ингээд динерээ enjoy хийж авах хооронд ингээд амар safe ингээд гой зөрүүлтийн газар нь хадгалаа танд ингээд гой serve хийгээд өгнө. There's no problem at all энтергээл амар nice гэсэн аахгүй юу. Тэгтээ ингээд бид нар эннийхэн төлөө $50 чаржлна гэж хэлсэн надаа. Тэгэхээр надаа бас ийм зүйлд би $50 өрөх үү гэвэл үгүй. Тэгэхээр зүгээр тэр газартаа авч орохгүйгээр одоо мэдгүй хаан чи бүдээтэйгээ хамт 100,000-ийн бэлэг гоё үлээ гэж би бодож байгаа. Тэгээд тэр төлөвлөгөө бол өөрчлөгдсөн байгаа. Тэгээд би ингээд влог хийнэ. Би танай ресторанд ч ороод ингээд хөөрхөн ингээд влог хийж болох уу? Би рекорд хийж болох уу гэж асуусан чинь чиста зөв зүйлээ асуулаа. Ингээд манай маркетингийн албаны одоо хүнтэй холбогдоорой гэд надад имэйл өгсөн за. Тэгээд яна би нэрээ тэр хүн руугаа мэйл бичих юм шүү дээ. Тэгээ хэрвээ ингээд ороод бичлэг хийж болохгүй гэх юм бол дотор ороод бичлэг хийхгүйгээр бас сонин тий. Тэгэхээр бас тэрийг асуух хэрэгтэй байгаа. Тэгээ жоохон маягтай газар байсан. Гэтэ яг надаа орчин айгуу гоё. Би ер нь тийм гоё орчинтой амар гоё ийм маш гоё газарт дуртай байхгүй юу? Зөвхөн хоол нь гоёос гоё байхаас гадна би өөрөө гоё явах хэвээр. Тэр газар нь гоё явах хэвээр. Ингэж яг бүх юм completed бол миний хувьд болдог заяа. Тэндээсээ би өөрөө амар гоё satisfy авдаг. Гоё сэтгэл ханамжтай амар гоё ийм яг 100% сэтгэл ханамжтай байж чаддаг байхгүй юу. Тэгэхээр би хамгийн түрүүнд орчингийн амар ийм олон хүний ревю энтрийг уншиж агаад надаа ингээд сонгох баг 10 газар байсан. Тэгээ нэг бол амар намхан газар, нэг бол нэг ийм сонин хоол моолтой ч юм уу эсвэл нэг ямар нэг байдлаар болохгүй газар. Тэгээ би за энэ газараа сонгоё гээд тэгээд энэ газарт удаа захиалга өгсөн. Тэгээд одоогийн байдлаар бол нэг тиймэрхүү байна. Тэгээд одоо би бэлугаа авахаараа бас гоё бичлэгийнэ. За энд ийм амар манантай байна. Тэгээд би сая нөгөө юу авсан. Oh my god, look. Тинчэн дээр бүдээ тэгээд энэ бүр яг миний хүснээр бүр амар гоё яана шалавч мэлвч. Бүр амар хөөрхөн oh my god. Одоо би энэ дээр гоё лавж юу үлээх хүү эсвэл хайр юм аа дээр нь хатгах газар олдохгүй юм шиг байна. Бүр амар гоё агаад oh my god. За харчихсан. Энэ нөгөө нэг миний сайн. Ичээд нааждахгүй байгаа гэхдээ тэгээд бэлугаа авчлаа. Одоо бүгдээрээ би энд байна. Одоо бүгдээрээ дараагийнхын газар руу явцгаая. За би бүр баахан гадуур яваад машинда баах юм аваад цонхныхоо нөгөө шил арчдаг юм солиод тэгээд гэртээ ирсэн байна. Тэгээд би ингээд нүуний төрүүлж яваад бүдэг араас авчруулъя гэж бодсон чинь яг юм цагны хувьд амар тохиромжгүй цаг байгаад байна. Бүдэ ингээд 5 цагийн үед ирээд тэгээд би тэрнээс өмнө гараа авчихаар дийг хайчих ч ёстой. Тэгэхээр би яг ингээд бүдэг ирэхээр нь
зүгээр нэг тийшээ явъя гэд тэгээд хамт одоо бэлдээд улан нөгөө нэг хайрцаг мэрцгэнд палаж малаж хийн гэжсэн шүү дээ. Тэгээд тэр мэр маань баг худлаа олж ах шүүгэн. Тэгээд ирэхээр нь зүгээр хойлоо нэг тийшээ явчаад ирья. Тэгээ хөрхөн болчих гэж байгаа. Тэгээд л ер нь бол явахаар шийдлээ. Бүр миний бодож ирснээс ч зөв симпл болчлоо. Гэхдээ it's okay. Yeah. Hey. Яс чамаа бүр хөтөлсөн одоо юу вэ? Яц нэг өвшөөдөг. Ясын бүр одоо зодоод баг алцсан гинэ. Йоо тэгээ яц нэг өвшөөдөг гэж аа. Өвшөөдөг гэж. За, my sister. What are you doing? Is this bottle? Yes. Say hi to the vlog. Hello. I'm hungry, I'm angry. I'm hungry, I'm angry too. Are we gonna Oh, eat? yes. For where? Honey толгой юу? Go. Come here. I have to show something. No, not in here. Can you hold it for me, please? Бүхэн төлөвлөгөөний арай өөр болсон ч гэсэн you have to choose one of these. My sister. And we have to go somewhere else. I'm very concerned. I'm really surprised. Why these two look very ugly? No, these are very pretty when you put them on. Looks very, very ugly. So you have to pick one. За харж байгаа сонголтоо. Энийг заавал бичих юм уу? Тий. Тэр энэ нөгөө хөлөөний дагуу явагдаггүй байгаа болохоор. За тантай юм бэ. Би бүр сайхан хүнжтэй авах гэж. Биднээс амар турж өгч байгаа мэдрэл би жингээ үзмээр. За, my sister. Oh, okay. For sure this one. Oh, it has only one hand. That's not handsome actually. Oh, so энийг одоо яах юм толгоос зүг юм уу? Яа ингэж юм боломжгүй их юм аваад гин бэ? So we have to put. Гэтэ хоёлаа юу яах хэрэгтэй? Сандал мандал өмсөх бэлгэлтэй гарах хэрэгтэй. Сандал аваад доогоор өмсөд орохдоо тайлаад орчихно. За. Are you ready, my sister? I'm not ready. Why? I'm not ready. We're doing something special tonight. I'm planning for this whole week. Oh my god, тэр хүний толгой авах бод явсан газар тэр хоол газар очиж сприт үлдсэн юм уу? Go. Би энэ хоньны толгойг ана хоньны толгой эдгээр ингээд хоньны толгой авсан болохоор нь ярьж байгаа шүү. Тэрнээс ч би хоньны толгой эдмэр ягаад ч биш. За. За эхлэх үү? Эхлэв. Ямар ч юм. За өмсний чинь дараа бичлэгээ за. Би харин би өнгөд хэлэх гэж байсан. Тийм гоё фэнси газар л байх юм шиг байна. Тэгж таамаглаж байна уу? Өөр таамаг байна уу? Өөр их таамаг алах юм. Коктейлийн газар ч юм уу тийм хоол ундны тийм газар байх гэж их бас бодож байна. За. Хөрхөн болсон чи ямар вэ? Гоё гэхдээ харахаа яг бүтэн хөрхөн болог байна л дээ нөгөө нэг. I'm just girl in one. Яг очил нэг шотлол тэл өсөд тухтлаа өмсөөл шууд өөрчлөгдөн л дөө өөрхөн болно л дөө. За билнэ үү? Мис одоо босон зайлгүй. За. Сая сэжиг бүхэнийг юм уншчлаа. За ямар ч тач билүү годрох юм шиг байна. За би ч харуулъя. Ингээд. Гү энэ та буучих. Гү энэ нөгөө нэг бас эмгтэл юм янзлахгүй. Гү зүгээр бичлэгэн дээр нэг юм харуулах гээд байна. Тийм би энийг ингэж өмсөж л дөө.
Гадаа харуулах гэж тэр. Хувцастайгаа буuna. Окей. За, юм амсч. You look so gorgeous, my sister. I know. I'm gorgeous. Delicious. За богоод. Ой тэ гоо. За чи юм болгоч. Арслан болгоч. Surprise, my sister. Oh my god. Болгоомжтой. Наадахнаас нь битээ хамаагүй өргөрөө. Ямар эн харуулахгүй гэлээ. Презент. За тэгээд наа чи жоохон ячиж. Йоо, энэ ингээд нэг өнөөдрийн ингээд миний хийж байгаа бичлэг болон бүх үйл ажиллагаанууд хойлонгийн 100К-гийн спешиал бичлэг байсан. Тэгээд I planned everything but like not really work. За, суч. Энэ угсаа зогсож тийм. Ямар энэ my sister? Окей, delicious. Хизээ идэх юм бол дээрх нь хөөх байгаа зү. Тийм хизээ идэх юм бол Тэгж байгаа. ямар гоё юм бэ? Ийм гоё бэло мэдээ сюрприз болгосон маш их баярлалаа. Тийм манай ихч тусалсан байгаа. Бүх зүйл манай ихч бүгдийг санаачилж энэ бялооны загвар дизайныг гаргасан байгаа. Oh, very gorgeous. Ирдэг хийсээс. Одоо утгагүй яг бүр яаж байгааг харахаас нөгөө юу лээ онгойлгож байгаад. За Тэр гайтаа нэг өс байгаа тэр байна. байна. Ахад нэг. Хойлоо нөгөө тамд нийлэн дээрээ яах зураг авах гэж. Тэнд нэрээ гоё юу байгаа штэ. Лав байгаа штэ. Лав гэх юм уу? Лаа юу? Тийм. Яах юм? Лаа үлдчих юм уу нэрээ? Харин тийм. Тэгж лаа аваад. Огсон хөдлөхгүй энд хөлөө оруулж болохгүй болохоор. За ингээд утгагүй бит хоёр бичлэгээ маш улам итгэвтэй хийж, улам сонирхолтой одоо нэгэн хэвийн бичлэг хийхгүй та бүгдийнхаа ингээд гоё санал шөөмж, гоё урмын үгээр улам гоё тэжээгдээд
Тэгээд Зөндөө гоё зөөс. бичлэг хийнэ. Тэгээд бид хоёртой өдийг хүртэл хамт байж дэмжиж бид хоёрыг 100,000 subscribe болтол ингэж хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Мэдээч ингэж үзэгчгүйгээр бол контент бүтээгч гэж байхгүй. Тэгээд бүр бид хоёр маш их та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд бас хамтран партнертай хөөрхөн дүүдээ 100,000 болтол ингэж хамт байж хажууд инээлгэж явсанд маш их баярлалаа. Тэгээд Yes, мэсийг баярлалаа. Хойлоо хийзээ нэг хөө. тэгээд удахгүй 500,000 1 сая subscribe хүрэхийн төлөө улам олоолаа болохын төлөө бид хоёр улам мундаг байхаа та нартай амлаж байна. Тэгээд Өөрсдөө бас хамлж байна. амлаж байна. Тэгээд Намайг хөвцөлтөөлтийг баярлалаа дурсан. видео сан Тэгээд тэгээд илүү их хөвцөл. хөөний хайлтын тэгээд За. бид хоёрын бүх хүсэл биелээд гоё байж байгаа ч биелээд удахгүй дахиад энэ тоог өөрчлөөс сууж явахын төлөө гэж Нэг тийг нэмхийн төлөө. ерөөл өргөн дэвшүүлж байна. За За, тэгээд гулайхгүй. 1 2 3 Вуу! За балби. За одоо бүгдээрээ Энэ бас шоколадын бас гоё идэлдэг. Nice. за тэгээд уртаас За энэ ингээд мэдээч иддэг байгаа гэж. Нөгөө чоколатыг нь хайлуулаа хичлээ шүү дээ. за ямар гоо амттай юм бэ? Чайны нэг крем нь. So good. Нэг ямар гоё юм бэ? Уг нь бол төлөвлөгөөний дагуу энэ бэлоопт хоёр нөгөө нэг ресторанда авч ороод тэгээ ингээ гоё үлээгээ тэн дотор гоё юм хөрхөн контент хийх бодолтой байсан. Яг ингээд амар гоё. Тэгээ яг миний төлөвлөсний дагуу огт болоогүй. Яагаад тэгэхээр бэлуугаа хэрвээ би авч орох юм бол нэмэлтээр би $50 төлөх ёстой байсан. Тэгээд бас рекорд хийхийн тулд тусгай зөвшөөрөл хэрэгтэй гээд тэгсэн тэгээд айгүй төвөгтэй байсан болохоор ингээд бод төлөвснээс шал өөр юм энгийн арай симпл боллоо. За ингээд тэгээд одоо болно шүү дээ төгсгөлээ гэж тий. Дараа нь балбалтаа ямар амар үйлчлэл балбт юм бэ? Яагаад тийм ийж болохгүй гэж. Намайг хийж явахгүй гэж. За дараа нь. Яагаад одоо би энийг юмсаад үзчихээд байгаа. Тэр нь харин шүү дээ. Идэхгүй тийм хадах юм. Хоёул дараагийнхаа юмнуудыг хийлдэг гэсэн. Тэм гавцтай. За тэгээд өнөөдрийнхөө ингээд Би зугаад энэхүү зүгээр байна. Та энэ дээрээ. Ингээд За. өнөөдрийнхөө ингээд ийм гоё яд жаргалтай ийм энгийн мөртлөө бид хоёр яг ийм төлөвлөсний дагуу болоогүй ч гэсэн үнэхээр гоё хаппи байна. Гоё бичлэг бол өндөрлөө гэж. Тийм тэгээд өнөөдрийнхөө энэ хүү спешиал бичлэгтэй хамт байсан бүгдэнд баярлалаа. Тэгээд бичлэгэн дээрээ лайк, шеэр, сабскрайб хийгээд улам олуулаа болохын төлөө. Тэгээд нэг юм гэж хэлэхэд нэг бэстэй. Нэг хүмүүс ч 100k ихэр амар суртай юм хийгэр ингэ гэж. Хой! Боо! Годи! Хой! Боо! Нэг хүмүүс суртай юм хийгэр энэ гэж амар ингээл бичээд байсан л та. Гэтэ ингээд яг үндэ анигийн төлөвлөгөө нь ингээд яг бүтээг дуус 100% бүтээг өгсөн шүү дээ. Тэгээ надад ингээд бүх юм амар гоё симпл ингээд байгаа нь амар гоёсэн. Тэндээс жижиг юмудаас нь ингээд амар гоё мэдрэмж аваад тэндээ ингээд маш гоё талархаад. Одоо ингээд сууж байгаа юм ч гэсэн ингээд бүр амар гоё талархах штэ гоё. Тэр бүр зөвхөн машина парклах гэж 2 цаг 30 минут явсан төөрсөн гээл бод. Яг парк нь болоход ингээд нэг газар бүр ингээд 10-20 ирэлтсэн шүү дээ. Гэтэ тэр бүхэн маань амар гоёсэн. Тийм учраас ингээд маш гоё энгийн зүйлээс бас гоё сайхан мэдрэмжийг авч ингээд enjoyд сураарай гэж бас дэвшүүлье. Надад баярлалаа зү. Баялаа гэж хэлчихсэн. Баялаа гэж би дандаа л боддог шүү дээ дотроо. За тэгээ бас баярлалаа хэлцээч байгаарай. Хэлчихсэн. Би түмрээ хэлчихсэн. Дандаа нам хуцлууд баялаа гэж би хэлчихсэн. Марцсан л юм л да. Тийм муугл болсон юм уу? За тэгээд бичлэгээ дуусгая. Тэгээд тусав. Нэг үстэй дгүй. За хөшөөлө бүр анх удаа ийм нэрмэлтэй үнслээ шүү дээ. За баяр хүргэе. За
За тэгээд өнөөдрийнхөө энэ гоё бичлэгтэй хамт байсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд 1 2 3 би нэ. Тэгээд илүү олон сонирхолтой гоё контент үзхийг хүсвэл бид хоёрын инстаграмыг дагаарай. Тэгээд инстаграм дээр бид хоёр амар итгэвтэй байгаа. Тэгээд одоо биш хоёр гоё юм зөндөө бас хийсв. Тийм тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр бай бай.